нарын дүрсийг ингэж аваад а нэмэлт дээр атом цэглэх станцаа ингэж залгасан байна. За сайн байцгаана уу? Кён задлан видео контентын 34-р дугаарыг хөглөж байна. Энэ удаагийн дугаараараа HBO үзэсгэлэн гаргаж байгаа Чернобыль хэмээх 5 ангитай мини сериэсийг та бүхэнд онцолж байна. За яг киноны тухай материалын төр судлалт бол асрын материал болсон л доо 4 өдрүүдэд энэ бүгдийг ярих гэвэл амжихгүй тийм учраас хагаслаад арай багасгасан байгаа. Бус дугааруудыг бодвол энэ удаагийн дугаар дээр арай өндөр хурдаар, өндөр темпер хурдтай ярих байх шүү. Ягаад гэвэл энэ бол материалууд чинь өндөр хурдаар ярихгүй бол баржиж дуусахгүй нэ. За ингээ киного ярих юм нэхлээ та бүхэнд Чернобыль осол гэж юу болсон бэ? Энэ талаар ерөөхөй ойлголтыг өгөө. Осын талаар жоохон бод баримтыг дэлгэрүүлж яри. Тэгээд үргэлжлүүлээд киноны найруулагчаас эхлээд киноны тоглосон жүжигчд тухай үед юу болсон процессыг ярья. Мөн визуал эффект, компьютер графикийн материал бол жоохон ховор болсон. Тэгтээ яаж хийж байгаа тухайн визуал эффектээр нэжсэн студийн арт директорийн материалын одоо хар зурчих юм тийм олж авсан тэрэг та хүнд өргөжүүлэн дундуур нь ярина. За ингээд Чернобыль осол маань 1986 оны хавар буюу 4 сарын 26 шөнийн 1 цаг 23 минутанд болжээ. Тухайн үед зөвлөлт холбоод улсч бол хязгааргүй том газар өндөртэй хамгийн том ус байлаа. Зөвлөлт холбоод улсын нэг хэсэг болох зөвлөлт социалист бүгд наймд Украин улс. За одоогийн бол Украин улс. Украин улсын хойд төсөг нутаг дэвсгэр дээр нь орших Чернобылийн атомын цахилгаан станц гарсан цөмийн осол байдаг. За энэ тал нь энэ осол маань одоо хүн төрөлхтний дүгүнд хамгийн том атомын цахилгаан станцын осол гэж мөртгөгдсөн байдаг. Олон улсын цөмийн үзэгдлийн хэмжээгээр бол энэ 7-р зэрэгэлд байгаа багтах цорын ганц осол гэж яваад маш өндөр 7-р зэрэгэл гэж болохоор атомын цахилгаан станцын эхний блок нь 1977 оны 9 сард ашигланд орсон юм байна. Тэгэд энэ маань тухайн үед 1 сая киловатт эрчим хүч үүсгэх чадалтай байсан. За тэгээд 1 жилийн дараа юу 1978 онд 2-р блок нь ашиглалтанд ороод 1981 онд 3-р блок нь 1983 онд 4-р блок нь ашиглалтанд оржээ. За тэгээд Украин улс тухайн үедээ бол нийтдээ 75 тэрбум киловатт эрчим хүч үүсгэдэг байсан гэж байгаа. За тэгээд үүний 4.5 тэрбумын зөвхөн энэ Чернобыль атомын цахилгаан станц үйлдвэрлэдэг байсан гэж байгаа. За ингээд 1986 оны тэр нэгэн шөнө 4 сарын 26-нд болсон тэрхүү осол маань дэлхийн түвшинд гарсан хамгийн том цөмийн аваар гэж яригддаг. Ингээд дуршил хийж байгаа тэр нь алдаатай болоод дэлбэлт болонгууд нь тухайн үеийн агаарт 190 тонн цацраг идэвхтэй бойц алдагдсан гэж байгаа. 190 тонн ээ бурхам юу гэсэн үг юм ч одоо. Ганцхан Украин улс биш ээ. Загаад Украин улсын хойд хэсэг дэрж гэл бүгэлдээ Белрус, Оросын баруун хэсэг тэр чигтээ ийм юм бойцсон тоорцсон. За ингээд атомын цахилгаан станц байгаа хажууд нь Prefect гэдэг хот байгаа. Тэр хотын 40 мянган хүнийг ерөөсө 3 цагийн дотор маш улаан автобус авчирч жаад зөөгөө гаргачихсан. Тэгээд тухайн үеийн хүмүүсийн гертэн буцааж авчирна гэж хэлж байгаа л удал хэлж байгаа л бүгд нааваа гаргачихсан. Тэгээд гэрийн нийт тогшил тэжээр амт бүгдийг нь орхиулсан гэж байгаа. Атомын цахилгаан станцын сүрлэгийг арилгахын тулд 600-аас 700 мянган хүн гар бие оролцсон гэж өөр хүмүүс эндгээр хүмүүсээс ихэнх нь ертөнцийн өнгөсөг үзүүлсэн гэж байгаа. За тэгээд тухайн атомын цахилгаан станцын сүрлээс хойш 3 өдрийн дараа буюу 1986 оны 4 сарын 30-нд за бараг 4 өдөр юм байна. А Шведийн Пурмас гэдэг атомын цахилгаан станцын албан агчт нь маш хүчтэй тийм цацрагийн төвийг бүртгэж авсан байдаг аа. Тэгээд тухайн үед эднэр бол юу юм ч одоо манай атомын цахилгаан станцаас юм илэрж ийн үгүй гайхсан чинь үгүй байсан. Тэгээд зүүн зүгөөс ирсэн өвлөнд нь энэ бодисуд мэдрэгцээ. Үүлднээс ягаад танаас юм дамжиж цацраг төвөөс ирсэн бэ гэдгийг хайгаа шалгасан. Тэгээд эцээцэд энэ бол зөвлөлт холбоод усын Чернобыль атомын цахилгаан станцаас ирсэн тодорхой болсон. Яг нь тухайн үеийн зөвлөлт холбоод усын удирдлагууд бол энийг олон нийтэд дэлгэхийг дахин нууцлж байсан. Айл гарахгүйгээр тэр нь агаар мандлаар дамжиад агаараар ингээд өөр усууд очиж мэдгэж байгаа учраас одоо ил зарлахаас өөр аргагүй болчихсон. Ямар ч аргагүй. Кино маань яг нь нэлээх маргаантай байдгаа ингээд зарим түгийг гойволсан алдаатай энэ янз янзаар яригддаг. Гэхдээ алдаа гэх тоочод байх хэрэггүй дээ. Одоо чинь манай Монголын түүхийн талаар ингээд Марко Полош гэдэг юм зүгээр хойлоодын барууных нь кино үлээхэд бол мэдээж яг зөндөл алдаатай байдаг. Тэр гэрмэрийн барьсан уун тооч гэдэг юм уу. Монгол ёс заншдаас арай жоохон өөр гэдэг юм уу. Тим жижиг зүйлсийг алдаа бол угаасаа байна. Энд чинь бол ямар баримтд кино шүү дээ. Уран сайхны кино гэж байгаа учраас уран сайхны найруулгатай кинод иймэрхүүм байдаг. Хэрвээ баримтат кино докюментар байсан бол яалтч аахгүй. Гүй ээ энэ буруу энэ зүг гэж яригдах хөстөө. Яг үйлт нэг ганц хөвөр мэдээж нэг жижигэн жигэлт нэг бол нөгөө сайд нар нэгэд Москвагаас
Припяат дотор ингээд нисдэг дэрэг хэдэн цаг нисээ төрчдөг. Гэхдээ энэ бол яг бодит амьдрал дээр бол нэлийн хол зайтай хэдэн цагш нисгэргүү удаан нисгэр тийм газар байсан гэж байгаа. За ингээд Чернобыль цувралын зохиолыг бол Америкийн Энедми киноны алдартай зохиолч хүн бичсэн. Ер нь бол иймэрхүү жанрын кино хийхэр биш дандаа Энедми киноор дагнадаг байсан хүн гэж байгаа. Тэр хүн бол Крейг Мазин гэж хүн байгаа. За энэ хүн бол ямар кино үзсэн бэ гэхээр өмнө Senseless Scary Movie, за Hangover киногийн 2 болон 3 дугаар ангийн зохиолыг өгсөн. За мөн Superhero Movie киноны зохиолыг нь бичээд өөр найруулж исэн юм байна л да. Ер нь бол эдгээр кинонд бол 2000-ад оны үед хийгдсэн кинонууд. За ингээд Энедмийн зохиол бичдэг байсан хүмүүс мэн гинт маш нухацтайгаар гэж яагаад ийм түүхэн сүрлэр ингэж кино зохиолдсон байна. Тэгээ яагаад манер ийм юм бичих болсон бэ гэж өөрөөс нь ингээд нэг сурвалжлагч асуусан байна л да. Манер ингээд нэг удаа ингээд сонир үзэж сууж исэн юм байна л да. Тэгсэн чинь тэн дээр нь Чернобылийн тэр атом зэрэглэх станц дээр халахвч уу одоо саркопог гэж хэлдэм байл тэр мэгжлийн хэлхэн монголоор бол одоо ингэ дээр нь халахвчл гэж ярих юм тэрийг нь хааж байгаа тэр хор хөнөлөлд багсахын тулд тэр халахвчийг хамгаалтын шин тавхлаг барьж байгаа ажил бол 2007 онд эхлүүлээд тэгээд тухайн 2006 онд нь дуусах төлөвлөгөөтэй ч үл ингэ тим мэд олж харсан юм байл та. Тэгээд яг юм халахвч хийж байгаа тухайн хүмүүс бол бүгд мэдж байгаа те ингээд европын маш том европын холбооны санхүүжилт хийгээд ингээд маш томоохон хэмжээний төсөл хэрэгжүүлж байгаа. Тэгснэ яагаад тэр дэлбэрэлт болсон юм бэ гэдэг нь хэн болов мэддгүү тэр бодит үгийн хүмүүс мэддгүү юм байл та. Тэгэд энэ талаар хүмүүст мэдүүлье гэд яг маш их материал зурлаа сонирхож судлаад анх кино зохиол бичих гэсэн юм билээ. Ер нь бол өдөр тутмын сонин эргүүлж яад гашиглаж явах та энийг кино болох санаа төрсөн гэж байгаа. HBO дээр хүчшээд өө бид нэг кино юмэр байна юм санаа байна. Та нар зөвшөөрч юм гэсэн чи HBO-ийнх нь ерөөсөөр дөрөнд окей it's okay та нар ингэ хий бид нар зөвшөөрч гэнэ гэд. Тэгэд ингээ кино бүтэх шатанда орсон байна. Ингээ киноны зохиолч Крейг Мазин BBC-д нэг бас нэг ярилцлага өгсөн байдгаа. Тэрийг ингээд юм ухчихад олж үзлээ л дээ. Атом зөвлөх станцын яг тухайн үед ажиллаж байсан 3 ажилтны ер зургийг үнэхээр биширсэн гэж байгаа юм л да. Тэр 3 ажилтан болоход юм шатаж өөр амар том дэлбэрэлт ус реакторын яг доогуур нь газар доогуур нь хонглоор ингэж яваад тэр хонглол нь битүү хорт боцоор дүүрсэн байж байгаа гэж байгаа. Сайн дураараа орж өөртөө явжгаад тэр ослоос дахин илүү том ослол болох эрсдлийг талтан зогсоосон энэ тухай үйл явд нь үнэхээр юм баатарлаг байсан гэж киноны зохиолч маань ярьжсэн. За кинон дээр бол та бүхэн энийг 2 дугаар ангийн сүүл болон 3 дугаар ангийн ихэнх хэсгээс бол энийг үзнэ. Ер нь бол сайн дураараа өөрсдийнхөө хөглөр рүү авчих юм бол хоорхондоо тэр гур ажилтан бол кинон дээр бид нар явъя гэж өөртөө сайн дураараа босч ирээд энэ хүү хэцүү даалгаврт явдаг. За ингээд ярьслахтаа киноны зохиолч Крейг Мэн гэж хэлсэн байдаг. За зохиолч үнийхөө хувьд бид нар зөвлөлтийн хүмүүсийн өмнө ер нь бол тийм үүрэг хариуцлага үлээсэн гэсэн. Ягаад гэвэл тэдний талаар хийх гэж байгаа учраас бас хэтэрхий буруу дашаа хийцүү. Энэ аимшигт ослоор ослцсон, амнасаа алдсан, хогёрсон хүмүүсийн дурсгалыг хүндэтгэж зогсохгүй. За тэр үеийн түүх, ёс шаншил, соёлын байдлыг онцлогийг айл болох боддоор гарах тал дээр үнэхээр их хөдөлмөрсөн гэж байгаа. За ингээд үргэлжлүүлээ киноны найруулагч талаар яа. Киноны найруулагч бол Йохан Рейк гэж хүн байгаа. Тэрэр бол дэлхийд дахин алдартай том том дуучдын клипүүдийг бол зөндөө хийжсэн. Бас нэлээд том кинонууд дээр ч гэсэн ажилласан. За жишээд үрдвэл Vikings кинонд дээр ажиллажсэн. За мөн Walking Dead киноны нэг ангийг найруулжсэн. Өөрчн Breaking Bad киноны 3 ангийг бүтээхэд яг хуу бүтэн найруулагч гэсэн нэлээд их хэмжээгээр гар бие оролцсон юм лээ. Найруулагч ярьж байгаа бол материал сурлуулахад их цаг орсон гэж байгаа. За 10 гаруй баримтат кино, сонин сэтгүүлийн нийтлэлүүд, амьдгэрчүүдийн яриа, Белорусын алдартай эмэгтэй зохиогч Нобелийн шагналтан Светлана Алексеевич гэж хүний Чернобыльская молитва гэдэг тийм роман байт юм байна л. Тэр романыг бүтэн уншиж энэ нэг тос осон гэж ярьжсэн. Чернобылийн ослыг давж гарсан хэдэн зуун хүний дурдтгал тийм хувь тавилан өдрийн тэмдэглэгчтэй юм уу те эднийг уншиж судлаад тэр дээр суурилж киноны зохиолыг гарсан. Профессор Валери Легесуийн касетны хөвчлөгээс их сурулж болгон ашигласан гэж байгаа. Тэр яахсан хэрэг нэг кино хамгийн эхлээд гардаг шүү тий. Касетэн дээр босон бүх үйл явдлыг өөрөө хураагаад тэгээд хоолоогоо боогоод амь орчдөг. Тэр материал үнэхээр их тус болсон гэж хэлж байлаа. Киног гарсны дараа Оросд их муулсан гэж Оросын төрийн сувгууч юм уу төрийн харилцаатай сонирхолтой. За энэ ингээд манай төхийг нэлээд гоё хийсэн байна. Энэ Америкийн империализм, Америкийн засгийн газрын бодлого ороод киноны агуулгыг гуйвуулж мушгиж бид нэр Оросд өөрсдөө буруутай юм шиг харагдуулсан байна. Яг үндэ бол тухайн үед нь бол ингээд те Америкийн технологич гэсэн оролцсон тэрэл янз янзэр бичиж байгаа.
За тэгээ орсууд нэг талаас нь болж байгаа. За тэгээ болоогүй тэгсэн чинь яг Америкчууд New York Times ч юм тэд нар нас дахиад шүүмжлэдэг үнцаа. За энэ Чернобылийн кино бол ер нь бол зөвлөлт толбод усын усуртлах хулаг үдс урсгал харагдаж байна. Ер нь хүндрэлтний хамгийн том аимшигтай ослыг бол зүгээр нэг сайхан сүрлийн тухай кино болго хувиргацсан гэдэг. Уран сайхны кино үгээсээ илүү зүгээр баримтат уран сайхны докюментари кино юусэн дээр уха хэмтээр ингээд Америкийн талаас нь шүүмжлэдэг хэлж байгаа. За тэгээд эндээс анзаарвал ингээд кино өрнөлтөө ч хоёр талаас Оросоос ч Америкаас ингээд янз бүрийн шүүмжлэлтэй тулгардаг. Гэхдээ энэ шүүмжлэлээс гадна хамгийн их сайхан магтаал хүртээс хүмүүс бол үзэгчд. Үзэгчд бол эерэг үнэлгээ өгсөн кино шүүмжлэгч гэсэн маш өндөр үнэлгээ өгсөн байгаа. За ингээд Оросууд тэр тундаа зөвлөлт засгийн тухай хийсэн кинонуудыг бол баруунууд бол нэг тэр болон хийгээд байдгүй. Тэгээ хийсэн ч гэсэн Оросууд нэг дурамч хүлээж авдаг. Яагаад гэвэл бидний үнэн мөнээр гаргаагүй дээр нь Америкийн тэр үзэл сурталчин гэсэн ингэж дургу хүлээж авдаг. Тэгсэн чинь Чернобылийн уран сайхныг бүтээсэн дараа зөвлөлтийн үеийн тэр уран бүтээлч гэдэг юм уу зарим зөвлөлтийн талын кино шүүмжлэлт бол үнэхээр гайхамшигтай талархалтайгаар хүлээж авсан гэж байгаа. Яасан гэхээр энэ бол шинжлэх ухааны нэлен бодиттой баримттай хэлсэн судалгаа сайтай гэж хүмүүс үзчихсэн. Тухайн үеийн үед бол ингээд улс төрийн зөвлөлт засгийн нэлен туу хяналтдор байсан болохоор гол гол мэдээлүүд нь гадагшаа гардггүй байсан. За тэрийг энэ үнэн мөнөөр нь нут дарагдсан материалуудыг нэлен сайн хөндөж гаргасан гэж Оросын талын хүмүүс үздэн гэж байгаа шүү. Тэгэхээр энэ бол нэлен эриг сайхан дүнлэлтээ. За ингээд уг цуврал киног бүтээхэд киноны ерөнхий зөвлөлөөчөр ажилласан Люк Холл гэж эрхмийн бас нэг зарим ярианууддсэн тэрний яасан гэхээр зөвлөлтийн аж амьдрал хувцс машинуудыг яг тэр үеиг шиг адилхан байхаараа хулбарлахыг хичээсэн. Энэ бол баггүй жамаал шаардсан. Тэгээ зуглаачр маань уг киног бүтээхэд хамгийн гол том ихсрүүлж үзсэн зүйл нь юу байсан бэ гэхээр YouTube байсан гэж байгаа. YouTube шүү. YouTube дээр ингээд тухайн үеийн дүрс бичлэг, аж ахуйн амьдралын тухай видеонууд үнэхээр их байсан. Тэгээ энэ бичлгүүдийг өдөр шөнөгүй маш их үтсээр байгаад кинонд ашиглах эд зүйлсүүдийг олж авсан. Зөвлөлтийн үеийн тавилга хувц хэрэгсэл эднийг олдохгүй байсан тийм учраас зэрэг хар зах дээр судалж авсан гэж байгаа. Тэгээд зоглаач маань Киев хотод байсан Чернобыль гэдэг музейг үзээд тэнд амьдарч байсан хүмүүст ингээд уулзаад аялал яваадсан гэж байгаа. Материал цуглуулад яаж тэр киноны өнгө гэрлийг тухайн үеийг харагдуулах гэдэг дэр хамаг уян ухаан бодол урсгаж байгаа юм л да. Киноны хувцсны дизайнер Odys Dicks гэж нэг хүн бас нэг ярилцлагын дүншсэн. Тэн дээр болохоор зөвлөлтийн хувцсны загварыг гаргаханд бол хуучны тийм сонин сэтгүүлүүдийг эргүүлж нэлээх баримтат кино үзсэн гэж тухайн үед хийгдчихсэн Оросын кинонуудыг зарим хувцс нь олдохгүй нэлээд зовоос. Тэгээд Украины, Киевийн улсын архиваас нэлээд материалууд гуйж байгаа төрөөсч авсан. Тэд нар ч бас зарим нь өөхгүй маяг гэсэн гэж байгаа нэлээ. Припят хотын тэр дүр зургийг бол Вильнюс гээд газар авсан. Тэр нь болохоор Литвд байт юм бэлээ. Чернобльтай адилхан атомын цахилгаан станц дээр очиж яг зураг алтан хийнэ гэж байхгүй төрч удаа хамгаалалттай бүстэ хүн орч болохгүй. Ингээд халахч игээ сарч үрцээр. Тийм учраас Литвд байдаг Агнаскийн атомын цахилгаан станц гэж байдгийн тэнд очиж зураг авалттай хийсэн гэж. Яасан гэхээр энэ нь бол яг тэр Чернобльтай яг адилхан харагдчихсан тэр зохион байгуулалт. За барьсан барилгын материал орчин гэдэг нь үнэхээр төстэй байсан учраас голцоохон ихэнхийн Литвд хийсэн гэж байгаа. Украинтай холбоотой зураг авалтуудыг. За яагаад Литв зураг авалт их болсон бэ? Литвийн засгийн газраас зураг авалт зөвшөөрч тодорхой хэмжээний хөнгөлт үзүүлсэн. Энэ бол маш их төхөн болж байгаа. Би миний санахаараа Марко Поло кино зураг авалтыг бол Малайз болон Казахстан зураг авалтыг хоойин татрын нөхцөл байдал кино зураг авалтанд хөнгөлтөөр аягүйх олон олон зүйлүүдийг шийдж өгсөн учраас кино зураг авалтын тэр хамгийн таатай нөхцөлөөл оч киногоо хийсэн гэж байгаа. Тэгэд ихэнх хүмүүс монголчууд л шүүмжсэн те. За Монголын тухай кино түүхээр хийж яагаад монгол зураг авсангүй гэвэл айгүйх тэж ярддаг. Үнэндээ үгүй юм аа. Тэр би одоо чинь киноны продюсер байлаа гэж бодох юм бол ямар нэгэн түүхэн холбоотой тухайн улсыг судалсан баримт кино хийлээ гэж санахад хамгийн хямдхан байгаа газар очиж хийн татрын хөнгөлтөө нөхцөлтэй. Одоо чинь Марко Пологийн продюсер ингэж ярьжсэн шүү дээ. За ингээд тэр олон кино зураг авалтын багийг хооллоход хоол хүнс шаардлагатай болно. Жишээ нэг өндөг бол Монголд 12 цент болон үүнээс дээш үнэтэй байна. Тийм учраас зөвхөн хоол хүнсний зардал асар үлэмж хэмжээгээр ихсэх нэ. Тэгсэн чинь Казахстанд нэг өндөг нь тал үнээрээ 6 цент үнэтэй. Тийм учраас бид нэр хаашаа очиж хоол хүнсний кейтерингээ хүртлээ энийг харж сонгодоо гэж хэлчихсэн. Яг л үнэтэй адилхан би ерөө продюсер юм бол таны төсвөө бодно. Татрын хөнгөлтөө нөхцлөө бодож л зураг авалтын газраа сонгон шийдэж нүүн. Хоолын үйлчээ ямар ч хуцурны кино продакшн баг ингэж л ажилладаг. Чернобыль нь их төрүүд нь бодит төв хүмүүс байдаг. Тэгээ гол төрүүдөөс зөвхөн эрдэмтэн Уильям Хомик гээд энэ хүнийг л зохиомлоор бүтээсэн. Яагаад зохиомлоор бүтээсэн бэ гэхээр тэр кинонда нөлөөлж байгаа 40 хэдэн дүрүүдийг нэгтгээд ингээд нэг юм зохиомлол төр үүсгэхээс өөр аргагүй байсан гэсэн уран сайхны талаас хэдэн жүжигчин Эмили
Ватсон тоглосон. За ингээд үргэлжлүүлээд кинонд тоглосон жүжигчд болон тухайн киноны бод төвтэй харьцуулъя. Актемис жигдэвтэн Валери Легасовын дүр жүжигчин Jared Harrison тоглосон байгаа. Мөн бод амьдрал дээр ямар хүн байсан бэ гэхээр Курчатовын Атом энерги институт орлог цахилаар ажиллаж байсан юм бод. Осол гарах үед тухайн ослыг хариуцсан хорооны гişүүнээр томилээ. Тухайн ослын дараа авар хэмжээд ахаж ажиллаж гүйцэтгэж байсан гардан хийж байсан хүн гэж байгаа. Гэхдээ эрдэмтэн маань остоос 2 жилийн дараа өөрийнхөө амийг оролцсон. Кероны хамгийн ихэнд гардаг 8 жилийн дараа Орсын улбооны улс ерөнхийлөгч тухайн ерөнхийлөгч асан Борис Ельцин Орши холбооны улсын Баатар цолыг Легасовт нэхэн олгосон. За дараагийн дүрвэл зүг толбод улсын сайд нарын зөвлөлийн орлогч дарга Борис Шербене гэж хүн байна. Энэ хүний дүр жүжигчин Скаскор тоглосон. Сайд нарын зөвлөлийн орлогч дарга гэж ямар хүн байсан бэ гэхээр 1976 он зүг толбод улсын коммунист намын төв орооны гишүүнээр элсэж нассан эцэслэг хүртэлээ яг энэ байр суурьндээ байсан. Тэгээд намын төв орооны гишүүн бод гэдэг бол тухайн үед бол ерөөсөө бүр масар том хүн, маш өндөр албан тушаал, социалист нэг юм бол тэгээд 1984 он сайд нарын зөвлөлийн орлогч дарга болоод энэ бол дэвсэн гэсэн үг гэж байгаа. Чернобылийн ослын үеэр гамшигын менежментийг нь ахлах удирдахын хамгийн том хүн нь болсон байгаа. 1990 онд Москва хотод 70 настай дээр таалалт өгсөн. За гас өнөөгч Василий Игнатко гэж хүн бод амьдрал дээр байсан. Энэ хүний дүр жүжигчин Адам Нагиц тоолсон. За Василий бол осол гардаг шүн цацрагдтын хор нөлөө бүрэн дүүрэн мэдлгүйгээр шууд барилгын дэвтэр гүйцээ давхиад зөвхөн гал унтраах гэж явсан. Ингийн нэгэн гас өнөөгч. За тэгээд түүний хамтран ажилласан дийлийнх нь тухайн ослоос 17 хоногийн дараа бүгд ертөнцийн мөхсөг үзүүлсэн. Тэгээд дараа нь яг түүний эхнэр нэг юм ярьцлага өгсөн байдаг л да. Ингээд миний нөхөр бол ингээд өдрөр болгон өдрөөс өдөрт өөрчлөгдөж байсан. Би өдрөр болгон өөр үнтэй уулзаж байгаа юм сэтгэл төрж байсан. Би царай бүх юм цэнхэр улаан бор саарал өнгөтэй болж хувраад дөнгөж ингээд толгойгоо хөдөлгөдлөө шүүд үснэ ингээд хохорч унаад байсан гэсэн. Тухайн үед нь совилгч тэгээд гас өнөөгч ихнэрт нь хандж шилсэн байтга л да. Танаа нөхөр ингээд 1600 рентген хэмжээний цацрагт орцсон. Рентген гэдэг нь рентген туяа юм байна л да. Рентгений зураг авахулна гэдэг юм дэвт очсон шүү дээ. Тэрний баг гэдэг нэг удаа зураг авахд нэг удаа рентген туяагаар хорцсон гэж ярьдаг. Тэгсэн чинь бүр 1600 дахин хүчтэй юм туяанд хорцсон байх шүү дээ. Ер нь хүний бүхэл төрх хэмжээ нь 400 рентгений хэмжээтэй байдаг. Та одоо яг одоо цөмийн реакторын дэргэд сууж байна. Ер нь бол эн чинь хорттой жоохон зайтай байх энэ гэж зөндөл ярьжсэн байлээ л да. Яг энэ хэсгийг бол та киноноос сайн үзэн. Ингээд эмчлэн яв гэж холдуулаад авсан гэдэг нь нөхрийнхөө төлөө үгүй би хажууд нь байна гэж суугаад идэг. За дараагийн дүр энэ хин бэ гэхээр Чернобылийн атомын цахилгаан станцын үйл ажиллагаа хариуцсан ахлах инженерийн орлогч Антоли Дятлов гэж хүн байгаа. Дятлов бас зөв нэртэй байгаа шүү. Энэ хүн бол яг энэ Чернобылийн таван цуврал дээр бол хамгийн муу гол дүрийн эсрэг дүрэл болж гардаг. Ер нь үзэн айд идэг. За тэгээд Антоли Дятловын дүрд Пол Риттер гэж хүн тоглосон байгаа. 87 оны 7 сарын 7-нд Чернобылийн атомын цахилгаан станцын шүүхүрл болсон хариуцлага тооцох. За энд өндөр албан тушаалын 6 хүнийг байцааж хариуцлага татсан. Тэгээд 6 оноос 3 хүнд нь ял оноосон байдаг. Тэрний нэг нь бол энэ Антоли Дятлов. Дятловыг тухайн дэлбэрт болох нөлөөс хамгийн гол буруут номер 1-р буруут гэж үздэг. Учир нь тэр хүн атомын станцыг дэлбэрэх боломжгүй гэж үздэг. Дээд түвшний үйлчлүүлэгч. Цэгээ за энэ бол зүгээр ямар нэг асуудал байхгүй. Манай станц бол сайн станц ингэж дэлгэрэлт болоог энэ бол нэг жижиг асуудлаа гэдэг ч юм уу. Тийм байдлаар аюу их буруу мэдээлэл өгсөн. Тэгээд тухайн үед нь буруу мэдээлэлс одоо шуурхай арга хэмжээ авч чадаагүй гэдэг үднээс ял оноосон. Чернобыль чухам юу болсон бэ гэдэг өөрийнхөө дурсамж номыг өөрийнхөө хэлбэрээр бичиж хэвлүүлсэн юм билээ. Тэгээд 1995 онд мань нэр зүрхний өвчтөөр нас барсан. Яг бод төрсүүдийн тав хүнд дэлгэснээс харж байна. Ийм л үгэн байж тээ хөө. За дараагийн дүр бол Чернобылийн атомын цахилгаан станцын захирал Виктор Брехонов гэж хүн байна. Энэ хүний дүрд жүжигчин Кон О'Нил тоглосон. Брехонов бол тухайн үеийн ослын нөхцөл байдал цацраг идэвхт хэмжээний тархалтыг үнэхээр нь дутуу үнэлсэн. Тэгээд энэ дутуу баг үнэлснээс болоод хэцүү байдалд очисон гэж ярьдим билээ. За дараагийн дүр зөвлөлт толбод улсын коммунист намын ерөнхий нарийн бичгийн дарга Михаил Горбачев. Энэ хүний дүрд бол Дэвид Денск гэж хүн тоглосон байгаа. Тухайн зөвлөлт холбоот улсын намын ерөнхий нарийн бичгийн дарга гэдэг бол хязгааргүй их мэдлэгтэй асар том, хамгийн том өндөр албан тушаалын дарга байсан гэж яригдж байгаа. Тэгээд сүүлдэн зөвлөлт холбоот улсын ерөнхийлөгчөөр сонгогдсон 1990 оны 3 сард ерөнхийлөгч болсон гэсэн үг. Горбачев ерөнхийлөгч бол өөрчлөлт шинжилгээ байгуулалтыг дэмжиж зөвлөлт холбоот улс задраад 15 улс болон жижиг улс тувагдаад Орсын их холбооны улс болж бий болсон. Энд бол чухал үр гүйцэтгэсэн гэсэн үг гэж яригддаг. Гарбачевыг бол монголчууд сайн мэднэ. Яг л минктэй дараа толгой дээр минктэй гэдэг таа хүнд үрсэн сарж минктэй дараагаараа бол монголчуудын сэтгэл хоногч үлдсэн хамгийн том дарга байдаг. Тэгээ Гарбачев амьсгийн тухай шууд мэдгэдэл юу гэсэн гаргаагүй ерөөд айллах барьж удаасан. Тэгээ дэлхийд даяар бол энэ шүүмжлэгч байгаа гол асуудал нь
осол гарснаас бүгдлэн 2 хоног уу 18 хоногийн дараа гүрэж гүрэж гадаа эцэст нь бус тус үзэн мэдтсэн юм чи одоо зарлахаас ураг харахгүйгээд дэлхий дахин Чернобылийн тухай яг юу болсон бэ гэдэг альбиас өөр мэддэл хийсэн. За дараагийн киноны дүр бол Лидвинва Игнетка гэж дөрөвга энэ бол гал сөнөгчийн их нэр. Энэ хүний дүр жүжигч нь Джесси Бакли тоглосон байгаа. За тэгээд Лидми бол ослын үйлээр ажиллаж байгаад хорцсон нөхрөөгөө асар их өвчин шанал донд нь зовж тарчилж байхад нь өөрийн нүдээр хажууд нь асарч тойлж нэгч хором хажуунаас нь холдлгүй байж байгаа тухай кинодар гардаг. Лидми бол тухай үед жирэмсэн байсан. Эмч нарын хэлхийг үгэл тоогоод нэг нөхрийн хажууд цацрагдчих бод сордоочсан хамаагүй нөхрийнхээ асарсан. Харамсалтай нь түүний хүүхэд то ерөөсө төрөөд удаагүй дөрхөн цаг болоод нас нөхцөн яг кемдер гарч байгаагаар бол ээж нь цацраг өгөхөд бодит хордож байгаа шээ. Тэр бүх хорийг нь хүүхэд нь аваад өөртөө шингээгээ төрчихсөн бид. Тэгээд талаараа бол энэ бол ээжигээ аварсан гэж яригддээ юм билээ. Тэгээд Людми бол одоо хүртэл Украинд амьдарч байгаа гэсэн мэдээлэл өгд юм билээ. Үүнээс дэлгэрэнгүй мэдээлэл бол алгаа. Мөн кинон дээр бас нэг гардаг дүрүүд бол Биорофт гэж байгаа. Биорофт гэдэг нь тухайн ослын бал чулуунуудыг доош унгаж булах гад янз бүрийн робот хэрэглэдэг гэсэндээ тэр роботууд нь дийлэхгүй ажиллаж чадахгүй бүгд эвдэрчдэг таг өндөрсөн сарж байна. Тэгэд яалтч яахгүй арга ядаад био роботыг хүмүүсийг ашигладаг. Энэ ослын тэр бал чулуунуудын түүхэнд энгийн иргэд болоод цэргийн альба агчиг нилээхээр дайчилсан. Чернобыль киноны визуал эффектийг Лондонд байрлалтай DNEG гэсэн институт хийсэн юм байна. Энэ институт бол 1998 онд анх үүсгэн байгуулагдсан. Бидний мэдх нэлээд сайн томоохон киноны визуал эффектийг хариуцсан ажиллаж байгаа. За жишээ нь дурдсан First Man, Venom, Mission Impossible, Avengers Infinity War дээр хүртэл оролцсон байгаа. Нэлээд томоохон Hollywood-ийн кинонууд дээр визуал эффектээр ажилтсан билээ. Телевизийн сурлаасгүй Westworld дээр бас нэлээд ажиллаа хийж гүйцэтгэсэн юм билээ. Тэгэхээр энэ бол HBO-ийнхтэй нэлээд урт хугацаанд хамтран ажилладаг студ гэсэн. Уг студ маань Лондон төвтэй гэж би түрүү ярьсан. Үүнээс гадна Канадын Ванкувер, Энтхийн Мумбай, Америкийн Лос Анжелес гэм нэлээд хэдэн газар юм салбар студиудтэй тэгээ нүүрээ дамжуулж том том ажлуудыг хийдэг байна. За энэ студийн яг энэ Чернобыль киноны визуал эффектийг хийсэн гэсэн Макс Денишин гэдэг хүний ярилцлагыг бол би уншсан. Үүн дээр бол 846 ширхэг энэ эффект шотуудыг оруулсан байгаа. Цааш нь нөгөө визуал эффектийг эффектс гэж товчлоод ярьчээ. За та хүн дүрснээс харж байна. Станцын дээдлийн бал чулууг ингээд биороптууд уу хүмүүсээр зөөлж гэж унгаж байгаа хэсгийн зургийг авалтыг хэрхэн хийсэн бэ? Арт талд нь цинкерпон тавиад ингээд цоолоод авцсан байна. Та хүү яг энэ харцуусан дүрснээс харж байна. За энэ бол эцсийн дүрс, энэ бол цинкерпонтой ах үеийн дүрс. Мөн энэ усны гадарг дээр ойсон цинкерпоныхоо туяаг хүртэл нарийн нэг өвчлөн арилгасан байгаа. Бал чулууг хурцээр хутгаж байгаа дүрс байна. Оригинал дүрсэн дээр нь бол зүгээр бетоны үлдэгдэл авж байна. Бод дүрсэн дээр бол энэ бал чулуугаа компьютер графикаар нэмж хийсэн байна. Атомын захиалгын станцын хажууд байгаа Припят дүүргийн ард иргэдийг нүүлгэн шижүүлж байгаа дүрсийг хэрхэснийг харж байна. Тодорхой хэмжээний автобус, тодорхой хэмжээний хүмүүсийг очиж байршуулад үнийг компьютер графикаар нэмж копи дэж тавьснаар дараах дүрс гарсан байна. Та хүн дүрснээс харж байгаа. За энэ литэт авсан захиалгын станцын дүрсийг та хүн харж байна. За энэ авсан дүрсэн дээр нэмж атомын захиалгын станцын ойр орчим адил төстэй харагдах барилгын байгууламж янзэн зэргийг шинээр байрлуулсан байна. За мөн нэстэг дэргүүд бол ихэнх нь 3D компьютер графикаар хийсэн байгаа. Нэстэг дэргийн цонхны ирмийг залгаад яг ингээд дэргийн дотроос харагдж байгаа юм шиг сэтгэл төрөхөөр ийм хөвөвлөж анализ хийжээ. Сайд нарын зөвлөлийн орлогч дарга Шербина Эрдэнэтэн Легасив нарын дүрсийг ингэж аваад нэмэлтээр атом цэглэгээ станцаа ингэж залгасан байна. Дөнгөж дэлгэрэл болсны дараа гал унтраагч нар очоод хэргийн газар дээр ажиллаж байгаа кино зураг авалтыг ийм хүүжээ тодорхой хэмжээний павильон барилгын нурангуудыг ингэж цохомлоор хийж байраад дээр нь Чернобылийн атом цэглэгээ станцынхаа барилгыг 3D-гээр орлуулж эвлүүлж хийсэн байх. Та бүхэн зугнаас харж байна. За энэ гал гарж байгаа дама тавьсан энэ орчныг дээрээс нь каранаар гэрэлтүүлэг тавьж гаргажээ. Москва хотод болж байгаа зарим дүрсүүдийг Украинд авсан байгаа. Энэ жишээ нь хотын дүрс бол Украины нэгэн хот гэж байгаа. За та бүхэн дүрснээс ажиллах юм бол энэ дээгүүр нь явж байгаа гэрлэн чимэглэл болон маш их хэмжээний цахилгааны хуцсуудыг нэг бүрчлэн арилгасан байгааг та бүхэн анзаарч байгаа. Энэ бол маш их чимглэлээр ажил. За Photoshop төр хийжсэн бол айгүй амархан зүгээр нэг үслэнг арилгах чинь. Энэ видеоны хувьд үл энэ бол нүсэр ажил болдгоо. Цахилгаан станцын дээвэр дээр байгаа байдлыг нам дур газар зүгээр ингээд орлуулад авцсан байна. Цинкерпон тавиад та хүн харж байгаах. За ийм их визуал эффектүүдийг DNEG студ маань гар бид ажиллан оролцож хийжээ. За ингээд үргэлжлүүлээ та бүхэндээ атомын цахилгаан станц хэрхэн ажилладаг тайлбарлахыг хичээж оролдъё. Оросын цөмийн цахилгаан систем өрч үйлдвэрлэх технологи нь яг самур шиг технологи шийдэлтэй ажилладаг. Самаур гэж юу гэхээр одоо та хүн санаж байгаа бол энэ зургийг гаргацсан байна. Дотор юм гуурсан хоолойтой бидний дээр үед эмээ өдрөө очиж герт нь очиход ширэн дэр нь байдаг гэсэн юм. Монголоор бол данхрах уу юм гэсэн үг. Самаур гэдэг нь дотор нь
тагийн аваад нэгэд үсгэн бол дотор нь юм нарийнхан гуурсан хоолой явж байгаа. Тэр хоолойг нь мод цог түлш нүрс юу гэдэг юм бол тийч галангуут нь дотор эргэн дөрний ус нь халаад тэгээ энэ карантара цайгаа яж ууддаг. Ийм зүйл байгаа. Та хүн санджав бол ер нь хуучны айлууд ихэнхтэй байдаг. Дээр үед бол манай эмээгэнд бол байдаг гэсэн бид нар зүгээр тэрийн дотор тоглохоос чаашгүй байдаг гэсэн. За ягаад энтэй адилхан бэ гэхээр Оросын эрчим хүчний ихэнх энэ атом цахилгаан станц байна. Яг ийм хэлбэртэй тоготой байдаг. Чернобыль атом цахилгаан станц дотор ийм тогоо байсан байгаа. За та бүхэн яг зугнаас харж байна да. Тэгээ энэ тогоон дотор нь 1683 ширхэгийн босоо гуурс ингээ хийцэн байгаа. Ийм молон ширхтэй гуурс. Түрүү самаур ирсэн шүү дээ. Энийх нь гадуур дахиад нэг ийм тогоо байгаа шүү. Энэ зайнд нь ус байгаа. Ус буцдаг. Хэрвээ яг Чернобыль атом цахилгаан станц зэрн энэ усных норонд нь тойруулаад балч чулуу хийцэн байгаа. За та бүхэн кинон дээрээс харжсан бах айгүйх балч чулуу ингээд дэлбэрэлтэнд өртөөд газрын гадраг дээр энэ эндгүү дээвэр дээр ингээд балч чулууны өртсөн ирэнг маш их хэмжээгээр байна гэд энэ репорт мэдээллийн легаса өнөө нэг профессор Кремлийн ордон дотор багтаа үзэнгүүтэй өө ин чи юу болж байна энэ үнэхээр цөмөр реактор доторх нь ил гараад дэлбэрсэн байна энэ бол энгийн зүйл биш аюултай зүйл байна гэдэг нөө сайд нарын зөвлөлийн хурал дээр ингээд ширээ зохиод хүмүүсийг суулгаад илүү тайлбарлаж ярьдсан шүү дээ тийм яг тэрнтэй адилхан процесс болж байгаа ингээдтэй энэ балч чулууг зөвхөн Орос улбаоны ус болон зөвлөлт толбод улсын атомын цахилгаан станцууд хэрэглэдэг байсан юм билээ л дээ. Өөр улсууд ч юм уу стандарт атомын цахилгаан станцуудлаа өөр технологитой арай жоохон өөр үүдэг гэж кем дээр дурддаг. За тэгэл үргэлжлүүлээд ярин доор дотор нь юм жижигхэн тоогоо. Энэ дотор нь ингээд тоо нь устайгаа усан дотор нь юм гуурс ийцэн байгаа. За энэ гуурсны дотор нь нэг энэ тэр 1683 гуурснаас нэг гуурсыг суглаад авал дээ. Энэ гуурсны дотор нь хурууны чинээтэй хэлбэртэй ийм дахиад жижигхэн гуурсны дотор нэг чивжээтэй байгаа. Энэ гуурсны дотор за тэгдэд дотор дахиад хумсны чинээтэй бортог байгаа. Тэр бортон дотор ураны диоксид байжулсан ураниум U235 гэсэн тэр атом байгаад байгаа аахгүй энэ хумсны чинээтэй бортог дотор. Энэ бортог чинь халангуутаа тэр усыг халаагаад ус нь халахаараа уур гаргаад уур нь ингэж явангуутаа тэр генератор гэж байгаа шүү дээ тэр эргүүлдэг мотор гэсэн үг. Тэр генераторыг уур нь хүчтэй уураараа сэнсэн үлээлгэж эргүүлэнгүүт эндээс ток гарч ингэж эрчим хүч гаж ажилтдаг бах нэ. Энэ жижигхэн хумсын чинээтэй адилхан энэ бортго маань боддоор бол хагас тон хэмжээний нүүрс шатаасантай тэнцэх хэмжээний тийм дулаан ялгуулдаг гэж байгаа. Тийм учраас том гүрнүүд маань энэ уран энэ атом цахилгаан станцын араас гэлтэн хатан гүйлдэт гэдэг чинь ийм өчтэй ахна ийм өчүүн жижиг гэмнээс асар хэмжээний том энерги гаргадаг байна гэсэн үг. За тэгээд түрүү ярьсан энэ цүмийн жижигхэн энэ хумсны чиний хэмжээтэй бортог дотор ураниум 235 гэсэн изотомын атомын гинжин уруул явагдаж байгаа гэсэн үг. Юу гэж нэхэр одоо той томшгүй атом нейтроны хоорондын дайн нэж юм болж байгаа гэсэн үг. Олон хэсэг бол задарсан тэн дээр нь дахин дахин жижиг хэсгүүдээр дахиж очих мөрөлдөд энэ тасалтгүй уруул үүсэж байгаа. Энэ уруул маань маш хэмжээний дулаан ялгараад тэгэд энэ бортгон маань асар хэмжээний энерги гаргаж тэр усаа халааж байгаа гэсэн үг. Энэ тоон дотор байгаа ус чинь халахаараа энэ турбина энэ гарж байгаа энэ турбинаар нь халан уур хүчтэй уур яваад генератор эргүүлдэг гэсэн үг. Нэгэсэндээ Оросын цөмийн энергийн технологи ерөөдөө бүгд ийм зарчимтай явагддаг гэсэн. За ингээд атомын цахилгаан станц хэрхэн ажиллахлаар багч гэсэн ойлголттой болсон баха. За үргэлжлүүлээд яг ингээд киноорго дахин эргэж орё. Тэгээ яг кинонаас та бүхэн анзаарч байгаа дээр үеийн тэр тогны шижоо шиг халуун сав, ширээн дээрх зүйлс цаг гэдэг ч юм уу, радио ч гэдэг юм уу, яг нэг бид нар багтаа эмээ үгэнд ч юм уу, хуучны альбом контор байгууллагууд тарагддаг энэ зүйлсүүд бол яг та бүхэнд харагданаа. За жишээ нь Любива гэдэг нэ Орос бичгийн машин харагдажсэн. За мөн Skip 300 чөлөө нэг тийм нэртэй касетны хөгжим байдаг шне магнитофон дээр нь даа тэр харагдаж байгаа. Зөндөө зүйл бидний багтаа үзэж үссэн Оросын орт телевизээс харжсэн бүхэн маань яг л иргэн дурсахад маш гой санагдахаар тийм зүйлсүүд дарагданаа. За ингээд кинон дээр Оросын яравнаш Константин Симоновын шүлэг радиогоор явж байгаа нь айгүй гоё. Яг Орос хэлээр нь гаргадаг. Энэ нь болохоор нэг кино үзэж байгаа Орос хэлтэй хүмүүстэл үнкэрийн гоё таалагцсан гэж ярьжсэн. За ингээд киноны арт директор Люк Холл ингээд хэлжсэн. Бүх юм асуудлахад литр үйлэрж явсан гэж байгаа. Тэгээд нүдэрээ яг тухайн үед юу ийсэн детальч нэг цуурын байрнгууд барилгууд эд тогшил тэр зүйлүүдийг сайн үзээд хотуудыг нэлээд сайн судалсан гэж байгаа. Production багийнхан ярьж байгаа бол Чернобылийн уур амьсгалыг боддоор үзэгчд яг адилхан хүрхэнт бол хамгийн байж бол урт хугацаагаар зураг авалтуудыг ер нь хийсэн зураг авалтыг бол бид түрүү дээр дурдсан Литв улсын Игнаскийн ажиллагаа байсан цөмийн стандарттай зураг авалтыг хийсэн гэж ярьжсэн. Тэгэхээр уг цахилгаан
станцын байр болон хонглоод нь ер нь тийм хямдхан материалаар баригдсан ч юм уу. Яг тэр Чернобылийн атомын станцтай маш адилхан их төстэй байсан. Энэ нь бол зургийн алтын бүтээгдэхүүн төхөн байсан. За тэгээд бусад байршлууд бол үнэхээр байхгүй орчныг бол өөрөөсөө том студийн павильон дотор яг дүүрэж байрсан байгаамаа. За мөн киноны найруулагч Йохан Ринкс ингээд behind scene дээр бас ярьжсэн. Камерын ажиллагаа их шаардсан зүйл хийхийг гаргасан гэжсэн. Та бүхэн ажиглавал ингээд яг тэр цүмэн реактор төр дэл болсон дараа ингээд нэг камер жоохон slow motionтэй ингээд нэг жоохон эргэлдээл гардаг шүү дээ. Цаана тийм сонь төгшөөртэй. Энэ бол ингээд зураглаач, эвлүүлэг, найруулагчны ажил үнэхээр сайн гарч ирсэн байгаа. Та бүхэн ажиглах юм бол ерөнхийдөө тийм аимшиг кино үзэж байгаа юм шиг сэтгэл төр нэг тийм хүн dark аяар ард нь юм дэвсгэр хөгжмөр араар нь ингээд нэг дүрсийг хөөж яваал те. Дүрснүүдийн эргэлт шилжилт энэ төр бол үнэхээр маш өрмөц харагдчихсэн. За ингээд хувцсны ерөнхий дизайнер Odys Dicks ингээд зарим зүйлсийг ярьжсэн. Түүний хэлснээр бол ингээд кино зураг авалтын ихэнх гишүүд нь Орос хэлтэй байсан. Тэгээд Оросуудын вэбсайтуудаас зөвлөлтийн үеийн зарим тийм эмнэлгийн дүрмт хувцсууд ингээд хайж олоод нэг нэгээр нь цуглуулж ирсэн. Украинын нэсл Киевд Киев үндэстний костюмын архив гэж байд юмаа л та. Тэндээс голцоог ихэнх хувцудаа төрөсөл зээлж аваад зарим нь тэр хувцнаасаа дуурайж ингэж өөртөө ойж хатгаж шинээр хийсэн гэжсэн. Тухайн зөвлөлтийн нүдэн шилнүүд бол нэлийн сонин хэлбэртэй ачин жигтэй загвартууд байсан. Тэгээд хүмүүсийн нүүрэнд ингэж зүгээр сайн сууж өгөхгүй байсан гэж ярьжсэн. Киноны гол дүр Легасовч гэсэн шилэн ингэж зохгүй байсан гэсэн. Тэгвэл яг тухайн зөвлөлтийн үед бол тэгэл гой загвар муугар харгасаа илүү зүгээр тухайд олцныг л зүйдэг байсан гэж дизайнерын ярианд дэр гарч ирсэн. Уг атомын цахилгаан станцт гарсан цөмөө эслэлийн тухай үл энэ HBO-гийн хийсэн цуурлын дараагаар бол тухайн зүглэх зөөлчдийн тоо л эрс нэмэгдсэн гэж байгаа. Тухайн тийшээ явуулдаг, аялуулдаг зөөлчлэлийн компаниудын цахилгаан өмнөх үеийнхээсээ 40% нэмэгдсэн гэж мэдээлэл гарсан. Энэ бол өндөр тоо. Тэгэд продюсер маань дэлгэрэнгүй мэдээлэл дээр ийм хүйлжсэн. Бодит байдлаас зүрсэн хэсгүүд бол алдаа биш юм аа. Энэ бол зориуд оруулсан болсон үйл явдлыг найруулагч продюсер нь уран сайхны агаар харах өнцөг юм аа гэдгийг тайлбарлсан байгаа. Гэтэл яг Оросуудын зүгээс зарим алдаатай гэсэн шүүмжлэлийг нь би бас товчон таа хүн дөргий. Тухайн үед бол ингээд эмнэлгийг бол бас будгын халтсарсан рамптай хуучин цонхтой хан ийм бодоосон ширмэн гарсан пар хуучирсан шаралсан таа зэлгэцэн тавилгатайгаар ер нь эмнэлгийг харуулж дүрссэн байгаа. Тэгээ тэр нь бас Москвагийн эмнэлгүүдийг тэгж дүрсэлсэн байна гэж жоохон гомдлох маягтай л Оросууд хэлсэн байгаа. 1980-ад онд тухайн үед бол эмнэлэг бол номинд эмнэлгийг бол хамгийн гой байгаа шинэ бүхнээ зориулж барьдаг байсан. Ялангуяа Москвагийн орчинд л тийм муутсан дүр төрхтэй хамтаа тийм эмнэлэг бол байхгүй байсан гэж Оросууд бас цурлыг шүүмжилсэн байдаг. Горбачёвийн өрөөндөө догшин яван хүүгөө өнөөж үнгэснээртээ тийм алдартай Оросын зураг байдаг. Тэр зураг хананд нь өлгөөтэй байдаг гэж яригдсэн. Үндэ бол улс төрийн төвчны байранд огт тийм догшин яваны тийм зураг байдгүй гэдэг. Оросын талаас нь баримт гаргаж иржсэн. Хохирлыг барагдуулж байгаа бүхэлдэн айрам гэдэг, хуарам байдаг хэрийн тэн дээр ингээд маш их тооны архийг машинаар авчирал буулгаад хүмүүс жоохон гутгсан үед архи хөөж байгаа дүрс аягүйх гарч ирсэн. Энэ болохоор Оросуудыг жоохон эмзэгдүүлсэн юм билээ. Яагаад бол тэр үед бид нэр архи баг уудгүй байсан. Яагаад бол зөвлөлт засгийн үед бол хориотой байсан гэж байгаа. Тийм учраас энэ кинон дэр нэг их архи уудгаар гаргацсан байсан шүү гэдээ бас ярьж ирсэн. Цөмийн бизнесч Валери Легасовын талаар нэг товчхон яриа л та. Тэрэр бол ингээд осны шалтгааныг шалгаж байгаа хорооны гишүүн байсан. Осны талаар бодит үнэн байдлыг нийтэд мэдээлэх нь зүйтэй гэсэн өөрийнхөө байр суурийг баттай хамгаалж ирсэн. Гэхдээ яг тухайн зөвлөлт засгийн үеиг бол ингэж болохгүй гэсэн энтэй энэ хоёр санаа бол мөрөлдөж байгааг тав киноос харна. За тэгээд Легасовийн өөрийнх нь тайлан байдаг. Тэр тайлан төвчнөр бол хэд хэдэн шалтгааны улмаас энэ Чернобылийн атомын цахилгаан станцт осол гарсан гэж үздэг. Нэгдүгээр нь болохоор зүйлт холбоот бас дэлхийн өөр бус дуусад ашиглахыг хорьсон RBMK гэсэн реакторын тэр заврыг ашигласан гэдэг би түрүү дээр дурджсэн тэр нэг балч болно. Тэгээд энэ нь бол жоохон хоцрогцсон гэж хэлсэн. За мөн хоёрдугаар том шалтгаан атом цахилгаан станцд ажиллаж байсан хүмүүс мэрэгжлийн бус хүмүүс байсан гэж үзэж байгаа. Осол гарах үеэр тэр реакторын тоног төхөөрөмж эд зүйлстэй харьцаж байгаа нөхцөл байдлыг нь ер нь чадамжгүй ажилчд улам бүр тордуулж мэрэгжлийн бус ёс зүгөө ашилсан гэж яг кем дээр бас харагддаг тийм зүйлүүд болсон гэж бодит байдлын тэр тайлан дээр Легасо бол үүссэн байдаг. За тэгээд тухайн үед Легасо бол ингээд мэрэгжлийн зоримог үйл гаргаж олон улсын зүгээс ингээд сайшил хүртэж байсан юм гэдэж яг зөвлөлт засаг тухайн өөрийнх нь коллектив хамтран ажиллагчдын түүнээр тохорхож осын дараах арга хэмжээ ах үйл явцыг жоохон хүндрүүлж байсан гэж ярьжсэн. Тухайн үед Легасовийн найз үсэн Владимир Губоро гэж хүн Прадо гэдэг Оросын сонин байдаг. Энд ярьсанаар бол шинжилх ухааны технологийн зөвлөлийн 120 гишүүний 100 нь ингэж татгалзаж
эсрэг санал өгснөөр Legacy Kurchatov-ийн Атомын энерги институтаас бүр ингэж явуулж хөөж зайлбсан байдаг гэж ярьсан. Тэгээд тухайн эрдэмтэн маань тухайн нөхцөлөөр өгшөө олон хүмүүсийг аврах хангалттай арга хэмжээг сайн авч чадаагүй гэдэг дээрээс өөрөө ингэж аягүй их нэр хэвтэж сэтгэл хямрал орж тэгээд амиа үүтгсэн байж магадгүй гэж ойр дотныхан найз нууд нь ярьсан байдаг. Чернобыльтай харьцуулахад энэ байгалийн гаймшиг, террорист хадлага, хүн төрөлхтний дайн, за юу гэдэг нь алуурчны тухай чөтгөрсөнтэй энэ эдгэрийн кинонуудын хажууд бол энэ бол жинхэнэ гаймшигын тухай кино гэж зөвхөн би дүгүн жилмээр байна. Атом цахилгаан станцын гаймшиг дээр юу болсон, зөвлөлт засаг тухай үед ямар арга хэмжээ явж байсан, хорилыг бардуулах тэр ихэн ажиллаж байсан хүмүүсийн сэтгэл санаа ямар байсан, ямар зүйл болоод өнгөрсөн бэ гэдэг талаар та бүхэн дэлгэрүүлж үцхийг хүсвэл Look TV рүү ороод Монгол дуу орчлуулгатайгаар энэхүү 5 цуврал ангиа үзээрэй. Энэхүү дугаарыг бүтээхэд бидэнтэй Look TV хамтран ажиллав. Ингээд кино задлан видео контентын 34-р дугаар энэ төрөө дуусч байна. Дараагийн дугаар хүртэл түр баярлалаа.